Хөдөлмөрийн сурвалжлагын удаагийн дугаарыг үзэгч та бүхэнд Булган аймгийн Орхон сум бас хүргэж байна. Тэгэхээр бид Орхон сумын 3 дугаар багийн малчин Пүрэв сүрэнгээд ирсэн байгаа. За бид юуны төлөө энэ бараг 500 гаруй километрийг туулж энэ айлд хүрэлцэн ирж та бүхэнд нэвтрүүлгийг бэлтгэж хүргэж байгаа юм бэ гэвэл малчны зээл их 3 дахин буурч 10% болсныг үзэгч та мэдж байгаа байх. Тэгвэл энэ зээл их ингэж буурснаар малчны амьдралд ямар нөлөө үзүүлэх юм, ямар дарамтаас чөлөөлөгдөх юм бэ гэдгийг бид нэр бодтойл дээр нь харъя гэж зорьсон юм ба. За Булган аймгийг сонгосных нь учир гэх юм бол ер нь булганчууд анхдагчуд байдаг гэдгийг үзэгч та бүхэн мэдэх бах. Ер нь бол бид нэр сураг тавьсаар Булган аймгийн Орхон сумаас энэ 10% одоо зээлийг авсан анхны хүн одоо гарсан гэдэг ийм мэдээллийг бид авсан учраас бид нэр Булган аймгийг зорж ирсэн. За гэхдээ бидний одоо зорж очсон одоо зээлийн 10% одоо 10% хүүтэй зээл авсан хүмүүс маань зуртар гарахыг хүсээгүй. За тэгээд бид нэгэнт энд ирсэн учраас малчин Пүрэв сүрэн гэдэг айлыг сонгож, за түүнтэй зөвхөн малчны зээлийн тухайд биш, за бас зүйлийн талаар ярилцсан юм аа. Ингээд сурвалжлагыг маань хүлээ авч үзнэ үү. Малчин Пүрэв сүрэнгийн 800 гаруй толгой малтай байн буур сэлгэж өвсний шимтэйг хайж явдаг тэднийхийг Булган аймгийн Орхон сумын Сэрийн голд хаваржаандаа буугаад багт нь очсон юм а. Энэ хавар өвөл цас нэг их унааг өгч байла. Чоо ер нь танаа энэ хавар цас хэр их унсан байв? За манай энэ ч одоо зунда өнгөрсөн жил одоо нөгөөний үйл бол хэцүү хүн жил байла л. Тэгээд 6-7 сар үржиж нэг газрын гарцсан сайхан болж нэг мал сайхан болсон. Тэгээд өвөлдөө цаас их орж ирсэн бол ус хийцүү хөлөөвөл байх байлаа. Тэгтэл манай энэ нутгарч энэ өвөлдөө бас сайхан өвөл болж өнгөрлөлтөө бас газрын гарц ороо гарсан ч гэсэн бас мал юунтаа бас нэг болцоотой бас сайхан жил болж өнгөрлөө. Тэгээд одоо энэ аврын цагтаа тухайгүй сайхан бах уу. Аха. Сайн нэг юу яасан штэ. Ахтар цасан шуург болоод нийт нутгаар ерөнхий хийх хэсгээр болсон. Энүүгээр хэр байв хэр үе? Аа, энүүгээр бас гайгүй. Бас нэг тэнгэрийн бүрэл ус наацан одоо яанда энд бас болгоомжтой байхгүй л ус болохгүй юм бол яагаад лээсэн тэгэт бас сайхан л юу бас. Гайгүй бас нэг үз бас нэг жаахан ярмаг ороод өнгөрсөн. Таны мал хэдий тодлогоо урж байна? За бат вагнис нэг 800 гарын толгой мал байдгийг. Тэрнээс нэг 200 гарын бод 600 гарын жижиг мал байдгийг. Морь уйн. Ааха. Аймаг сумын надам, аймгийн наданд оролцсожсэн гэдэгтэй тийм ээ. Тэр энэ жил сумын алдарт үеч цул авсан. Өө за. Тиймэрхүү амжилтаа сумдаас нь 3-4 айрг авсан. Тэгэл жанартаа бага оролтоо наднууд бас оролцоолоо. Амжилтаа оролцож гисэн. Малчдын хувьд ер нь тулгамддаг асуудал ер нь яг юу байдг юм бэ? Одоо та ингээд мал маллаад ингээд амдирж ийн. Ер нь энийг л одоо ингэж л нэг шийдэлчл өгөхгүй бол ер нь болохгүй нэ гэсэн нэг бодогдตก юм ер нь танд байдаг уу? За яг одоо энэ бид нар ч одоо малаар л амьдэрч байгаа зүйл шүү дээ. Тэгээд энэ малын маань юу ноос нь уурас өгсүүлэл тэгэлд урамшуул нь хүртэл яваагаал бас дэрэнч байхгүй болол тэгэл ахс тутал төрөл төр болчихсон ноос нь уур юу гэж байх бас л доогор болчлоо. Арс нэг юм уу нэш очоод мал юм уу нэш мотоос ямар гоё л өнөдр тийм болохоор ч бас малчин бид ч бас сургуулийн соёлын хөвгт өнөр гэж явах ч бас хүндхэн толгомж ил байгаа л да. Тийм нь бас байгаль юм. Тэгэл одоо таадаг л нэг банк юу таадаг л одоо хайрцал байр зурх амиг амжуулалт гэх л байх юм. Малын нэхи одоо энд хидтэй байна ханьны нэхи. Ийшгээ сумруугаа аваачаад одоо заарай гэв. Одоо бид нар чинь энэс аваад явах чинь.
аймгийн төвөргөө агуулгах гэсэн 500 төгрөг л байна шүү дээ. Тэгэл тийм дээ бодсон 1500 төгрөг бол баргалж чадаагүй дээ баргал. Өө зөө. Тийм л болчиход байгаа юм. Малын мах одоо тэгээ хотод бас махны үнэ сая нэг хэсэг нэлээд буулааш. Тэгэхээр энэ хөдөөгөр ч гэсэн бас дагаал буулдаг бах тий. Буулгүй. Одоо энэ хойны энэ төр хэдтэй байна? 90 хойны төр. 90 хойно чин тэмтгэн бэлээ. Одоо төлөх 30,000 төгрөг ч энэ ямар л юу бах. Тэгээд ирэхээр л бас хүн талтал байгаа шүү. Мөлчтэй амьдралч малар л байж бас нэг төгрөгтэй болж амдрал хугацаа залгуул. Ямар нэг залин бүл дөө амна гэж юм байх ус. Тийм л байна. Та одоо тэгээд таад маань сая бас танаа хүн хилжилээ л. Ер нь бол малчин хүний амьдралтай ингээд хүн харахад сайхан юм шиг боловч тийм ээ. Яг л цагаат талаад ирэхээр хэцүү зуд турхан элдэв юм болно. Тэгээд дээр гар дээрээ бэлэн мөнгө багтай байгаад байна. Тэгээл нөө зээлээ авдаг амьдралаа өргөжүүлэхийн тулд тэгж юм. Та ч гэсэн бас яг малчтын амьдралын тухайд ер нь иймэрхүү санаа бодолтой байгаа юу? Ер нь танихаар мал маллаад ингээд явж байхад үл энэ тулхамцтай хэцүү асуудал ер нь юу байдаг вэ? Аа энэ шуур зод зод ийм гинтийн үзэгдэлт бол хэцүү л да малчин уус чинь нэг нь хонирогоо явах, нэг нь гэрцээ байгаад тахгүй хойлоо дэрэхээрэл гарч бүүж наанцаа нууд. Аа тэнгэр сайхан үед бол тэгэл мал гадуур налааж явах малчин бид нар бол сэтгэл бол тавина л дээ. Өнөөдөр сайхан байна, мал шүдлэхгүй яхан шуурхтай өвс мөвс муутай тиймэрхүү үйл бол хэцүү бид нар чинь бас аль алин за малаа нэг нь царга тэрэг ахуулсан гэсэн гэл ингэсэн жил бол одоо манах чинь жил бараг нэг 7-8 нөхчүүдээ 14 хоног нэг бүрэн дээр байгаа л тэгэл за одоо энд өвсгүй боллоо тийшээ явуу да гэд тэрний буян гар энэ жил мал бол сайхан тарга болсон манахны мал энэ жил сайхан болсон одоо тэгэл малын үн мөн тэр буурал айн л гэх юм. Мадын үн буурч байна. Одоо хонь мал бол айгүй хямдхан байна. Одоо тархаа адуул хуучин 7-800 тайсан бол одоогүй байна. 500 мянга л болж байна. Тэгэхээр чин бид нарт бас мал зарыг их чин бараа арил хямдхан байгаад байхгүй юу? Үлээ үдчих ини чин өсөж байгаа бид нар ямар зүгээр энэ бэлчээрээр нь яваад л нэг өнөөдөр хотондоо ороод ирлээ гэд энийг хараад байхгүй бас хуу амсаа уугуулж л мал чин бид нар чинь юу болсон ш. Тэгэхээр бас мал ахуйн зах зээлийн ноос нолор хамтхан байдаг бас бид нарт бас хэцүү л байна. Таа бол ер нь бол харцангуй залуу малчин байна шүү дээ. Одоо ингээд бодвол одоо юу Ахмад өрөөгөө ер нь орж аваа байх. Ер нь та тгээ сайн хэлж байгаа манай хүүгийн хажууд гэд хүүн бас малчин болоод эндээ ингээд тустай амьдрал цогоод ингээд амьдарч чаан байх тий. Тэгээд таны хувьд бол ингээд одоо энэ мал мал харах ухааныг ингээд хүүдээ өвлүүлж дамжуулж өгөөд ингээд үй залхамжлаад явж байна. Ер нь гэхдээ залуу малчид ер нь бол байхгүй болоод байна гэдэг юм их ярьдгийн билээ. Таны хувьд та энэ дээр ямар бодолтой байдаг вэ? За тэр чинь үнэн шүү. Залуу малчид ер нь нэг үе ер нь энэ 2000-аас насос ер нь их аварцсан шүү дээ. Тэгэл одоо малчгүй боллоо наанцан гэл бас мал хугаас зод торхонд байхгүй болчлаа гэдээ бас төгсөн улсууд их байсан. Дорн дэге сүүлийн үед бас жаахан малч залуучууд манас нэг ер нь мал руугаа гэсэн бас нэг сэтгэлтэй байдаг болсон байна шүү дээ. Аха. Тэм юу ачсан тэгээд манайхан ч одоо 2-3 үеэр одоо малчтал даа. Аха. Манай одоо өгшөө ап ман улсын авраг малчин хүн байлаа. Одоо анга үлдрийн нарын бас одоо нэр. Аха. Улсын авраг болж ирсэн хүн байга юм. Тэгээ манай авч бас малж байсан. Тэгээд энэ жил аймгийн сайн малчин болсон. Аа за. Тэгээд намайг чи манай өгшөө авч одоо 89 төрж сургуулаас илгээлтер малчин болгож нэг. Аа за. Тэгж малчин болж ирсэн юм аа. Аа. Тэгээд тэндээс үдийн хүртэл тэгээд сайхан ингээд маза маллаад явж байгаа. Тэгээд нотлон хүү манай хурцнаар 10 дугаар ангитай өсч байж байгаа тэгээд. Аа за. Нотлон төрөлт тусгаар хэлж ингээд малчин болоод бас мал дэх дуртай тийм. Аа. Хүүхдөт хамаа тэгээд. Ер нь та яасан хүүхэд чи ер нь малчин бол гэж шахсан уу эсвэл хүүн өөрийнхөө хүсэл зоригоор? Аа өөрийнхөө хүсэл тийм. Би ч одоо чи заавал тийм бол төгөө одоо тийм ажил төрөл гэсэн бол тийм юу байдгаа өөрийнхөө хүсэл төрөл тэгээд
малцсан болыг л гэж хааж гарч ирч малцсан болсон. Аха. Хэдэн хүүхдтэй вэ? Та одоо хоёр охин, баг нь бас хүү юм байна, тийм ээ? Аха. Хоёр охин, хоёр хүүтэй. Аа. Том охин на юм л 8 дугаар анги л 10 дугаар анги. Тэгээд залуу хүмүүс, залуу малчид ингэж надад нэг ярьж ирсэн л та. Хүүхэд одоо 6 настай сургууль сууж байгаа. Танай хүү одоо эрэгчийн сургууль суух юм байна шүү дээ, тий. Тэгэхээр залуу хүмүүсийн хувьд жоохон хэцүү байдаг гэж ярьж ирсэн. Яг 6 настай хүүхэд сургуульд орох нь хүүхдээ аваад сумын төв рүү явахгүй бол сургууль соёлоо бараад болохгүй болохгүй. Тэгээ ингээ ялцчихгүй малаа ингээд орхиод явчихдаг гэд нэг тийм ярьж ирсэн. Та хүүгээ одоо яа гэж бодчих вэ? Эч одоо энэ бол нэг ойл батлаа тагсаг байгаа юм тийм. 7 8 үр гэж байгаа нэг даа. Тэр нь байвал баг малцсан мэд бас уулан зүгээр л байх юм. Тэгээ явахлаар нь одоо тэгээд орох ёстой бол тэгээд оруулна даа хөөхтэй тэгээд. Одоо яах вэ? Тийм. Цаг байгаа одоо югаар л явж байгаагаас хойш таа тэгээд сургуульд нь оруулж сурахаас өшөө тэмэр хоцроход байна даа хэлтэй биш. Ер нь мал маллах ер нь арга ухаан гэж ер нь яг юу гэдэм бэ? Та ер нь ингээд өдөр тутам ядаг л энэ малаан гэж хариулж хадгуулж явж байгаа хүний үед ер нь яг юуг ер нь бодож ч гэдэг юм оо одоо явдаг юм бэ? За яг уу зарим хүмүүс юу гэдгийг бэлчээр их чухалч гэдэг юм уу? Тэг бэлчээрийн хуваарлалт их чухалч гэдэг юм уу? Иймэрхүү юм ярьдаг юм билэ. За ер нь мал явах чинь гол нь бэлчээр л дээ бас. Бэлчээрийг бас нэг ашигтайхан зөв зөвхөстэй бас нэг боохос тагц нь бууж. Бас нэг ашигтайхан зөвөрлөөд бас нэг отор маягаар нааша цааша уцугад байх нь самуг дээр л дээ бас. Аа. Мал нуртл. Арай л өөр байдгийн шүү. Өвс бас муутагаал, аа газар өтсөн муутагаал суугаад ах бас ийм. Тэгээ нэг сэлгэж буугаад бас нэг ихтэйхэн уцугад байх ч бас алддаггүй юм. Би ер нь тэгээ яг уу гол нь ер нь нэг ойрхон уцугаад бас нэг хэлчээр буцаа сэлгэж байвал бас нэг малч үнд дээр юм уу. Тэгэл бодсон үртэй тэгж явдгий. Одоо ингээл хөдөө ингээл явж байхад үлий цагаан охт нь их байдаг. Танаа энэгээр үлий цагаан охт нь хэр вэ? Охт нь өдөн шүү дээ ингээд бэлчээр ингээд юу ч болгоо ичдэг. Хэр вэ энэгээр? Танаа нутгаар. Тэр юу болохоор манай энэ нутгаар тэр охт нь харин очиж баг шүү. За. Багцааны бас. Одоо тэгээд нэг үе бодвол малчин айлыг сайхан болцсон биш тий тогтогтой цахилгаантай зургттай байл. Зургтаар одоо бүх л юм байна. Гаднаа сайхан машин дэргүй байд, мотоциклэн тийм ээ. Ингээд ч одоо тэг нь үуч одоо тиймгүй байл шүү дээ. Аа гаднаа сайхан өгөр дэргүй очиж юрдээ өсөр нүг байл одоо. Тэр үед бас сайхан л байл шүү дээ. Тэгэл сүүл үед л одоо тэрийн идэлхээ байгаал одоо бортор мотоцикл идэлцсэн байсан. Одоо харин нэг залууч авчихсан морь унах уртаа болсон морь ууж бас нэг адуу малтай бас нэг ойрт төлцсөн байж шүү. Аа за. Ийм хүмжлэл их байдсан шүү дээ. Одоо малчид малдаа мороор явхаа байчжээ. Мотоциклаар эргүүлж орж ирээд байх ингээд тахын. Та ер нь малдаа яадаг вэ? Мотоциклаар явх уу, мороор явх уу? За явх уу тэгэл. Яхаа мороо идэлгүй явх уу? Тэгэл мороо унцнаасаа цаашгаал тэр болгоны одоо нэг үдийн малч одоо тэгэл уцгэлэр насан цааш нь уудахч бас хэцүүлтэй бас. Тэр нь мараар голчилж юу аадаг. Ард юм аа. Мал төлөөд эхэлсэн байгаа юу? Арай болоо мөн үү? Одоо арай болоогүй одоо нэг 20 дараагаар л эхэлнэ. Аа за. Тэгэл төлийн дуу цангинаад эхлэх нь дээ. Одоо ингээл цангиж эхэлнэ дээ одоо. Тэр нөгөө нэг ийм юм яриад байгаа юм байлээ. Нөгөө бэлчээрийг ингээ хуваарлна гэж нэг юм яриад байгаа юм байлээ. Та тэр тухай сонссон уу? Аа сонссоо. Тэр ер нь хэр зөв цогцтой юм байх юм болоо? Аа мэдтгэхгүй манай энэ ч удаа. Бэлчээр хуваарлж байх юм бол ер нь энэ жижигэн нэг жалгадуулаа айлтай бол судч одоо тэгэл хэцүү шүү дээ. Одоо тэгэл ааша гаргаар юм юу ч яачлаа гэд хашаа барих бодол ч одоо хэцүү. Бэлчээр хуваарлах бол тэр хэцүү юм шиг санагдчихсан юм.
Монгол малч нь өөрөө нөгөө нэг ингэж явж ээж идэж тарахч авдаг байдаг шүү тийм ээ. Бол явж яадаг. Тэгээр л хойрлцгарч нь тус тустай юм таа даа тэгээд нэгэн гисүүг болж таа. Хөл нөргчээд ач юм болох юм байна. Нөгөө нэг Европын тэр нөгөө нэг Америк Америк руу чил нөгөө нэг үхрнүүд надаар нөгөө хашаандаа ингэж нэг иддэг. Тэгээ хашинасаа иддэг л яг тиймэрхүү болох гал яриад байгаа болоо гэж би ойлгоод байгаа шүү дээ. Манай энэ тиймээс төвтөхгүй хөө энэ манай Монгол орч мал мал хүнч айгүй өссөн тойлын үч 48,000 малны голтол байх ч удаа газар нутгийн юу амсчих тэр хэцүүлэх гэж боддог шүү дээ. Сая чинь мал бараг 55-6 сая хүрсэн сая тоолуулхад. Таны мал ер нь хэр өсөж чинь? Өсч байгаа өсч байгаа. Малчин одоо тэнгэр хараал цаг агаар шинжнэ. За яг одоо тэгэл. Тийм арга ухаан суралцсан биз дээ. Та бол 80 жил мал мал. Аа яг одоо тэгэл бас нэг багцаа та бас байна. Ирэх зуны өнгө энтрийг та тодорхойлох гэж байна гоё. Ойлгой тэдэг хийж чадахгүй. Гэтэ ерөөхдөө бол нэг гадарлал байж байгаа ш. За нэг иймэрхүү дүү байх бах та гээл тийм ээ. Ирэх өвөл энтрийн тийм. Ер нь тэр өнгөрсөн жилтэй ер нь ойрлцол байх болов уу? Энэ жил ер нь одлон ч өнгөрсөн жил чи ер нь тэгээд бас нэг өвөлдөө их тулаан бас нэг заасмасан ч яваасан бас энэ жил бас нэг тиймэрхүү болж өнгөрсөн. Аавртаа энэ зундаа бас нэг аавт 5-6 сар тас жахан гандуухан байх гэдэг нь үгүй. Тиймэрхүү бас. Намар. Уурч бас яриадах юм шүү дээ. Намар хадлаа хатах уу та? Адлаа хадна. За. Өнгөрсөн жилээр нь адлан баг гарсан манай яши. Тэгээ бас энэ тентэс хөдөлтөө тавцсан. Хадлаа хадна гэж нэг сайхан ажил юм шиг байна. Ээ тэг ургац сайтай байх ч удаа бас наадуур дормол та яугаар хадаа тавцдаг. Энэ жил чи өнгөрсөн жил чи раавсэн ишээ евро очиж эрдэнтес цааш явж адлаа өвсө худалдаж авч олж ирсэн. Өө зөө зөө. Ер нь бол ургац цайтай жилдээ хадлаа хадуул нэг хэдийн ер орчим хадлаа хадах бай. Дороож нь 10 машин өвс авдгий. Хадлан заах хол болдгоо бас. Тэгэл муу гарах юм бол одоо худалдаж л авна үү тийм ээ. Ямар үнэтэй авах вэ? Бодол өвс ч одоо газар дээр 30,000 доодлон. Тэгэл яг хуу данж бид төвлөө яг 2500 энтэр олж ил үйдэг. Тэгээ одоо бол 6,000-аас сайхан өвс нь бол одоо 6,000-аас доош бол байхгүй л байшгүй. Үнтэй байна. Тэгэхээр л ахаалт нэг мөнгөний хэрэг чинь гараад. Ахаалт мөнгөний хэрэг болоод. Тэгээ намар одоо хүүхдүүд ичээл сургуульд орно. Намар хүүхдүүд ичээл сургуульд орно. Намар хүүхдүүдээ хичээл явуулаад одоо ингээ хойлохноо үлдчихдээ юм уу гэртээ? Оо тий хойлохноо тэгэл хүүгийнхээ аянд болохоор тэгэл дөрвөлийн тэгэт. Чэд юм та тэгэл гуу малла тавьчвал тэгэл завтай. Бас гуу хийж байгаа үед бол бас зам муутайхан шүү дээ. Хойдын өдрч бас. Хойнод тэгэл олон хүн нугаа ичих юм бол бас нугаа татгаас өсвөлүүд бас ажиллагаатай бас. Бас тэрэн дээр нь зүтгэж байгаа бас арга ахын хөө хийчихв удмаас. Тэг юм тийм ээ. Өвөө олцсон юм уу та? Өвөө олцсон. Өвөө олцсон юм биш үү те? Аа за за за. За. Аа та малчид ер нь мөнгөн хөрөнгөлтэй ер нь байдгүй юу? Ер нь тэгж чаддгийн болов. Мөнгө төгөөр хөрөнгөлүүлэх боломж юм. Тийм боломж нь хэцүү шүү дээ. Малчч бас таг айл байж идэл чинь. Нага болцоод нэг нь болдгоо хоо тэгэд. Ер нь бол таны хувьд бол ер нь бол хөрөнгөлөл арай л байж цэгүүл байж. Одоо нэг ихэнх малчд чинь зарим малчин ч одоо туслах малчинтэй бай. Танайх бол арай байхгүй нь. Хүүтэйгээ оолол. Хүүтэйгээ хоёр хоёр болохоор тэгээд. Хоолох. Туслах малчинтай болчоор яд та туслах малчинтай бас цалин хөл сенатор гэж өгдөө юм шиг байгаа юм. Өгнө өгнө. Өгдөг юм лээ. Малч уулна. Тэгэл одоо тэгэл. Хоол унд. Хоол болгол. Хоол унс дээр альч ямар хоол сайд энд байлгад хэлтвэж. Эд жоох бүх юм энэ ажил бас аянда давхар нэг айл бол болгож явдаг юм билэ. Малч уулна.
яг гэрээ хийгээд авчдаг болтой юм шиг байна. За одоо ингээд гол төлөхгүй байла. Эд ажил эхлэх гээл байж байна тийм ээ. Одоо ажил өрнөндөө одоо гэдэг. Малтай дээр 1000 малтай болох нь. Тэгэхэн тэгэхэр 1000 малчин гэдэг цол тэмдэг аавна. Тэгэхэр нэг өмнө нь тэгдгүйсэн юм байна л да. Одоо бол 1000 малчин энэ төр болохоор их нэрийн ч гэсэн бас 1000 малчин гэж бас тэгж батламжилж өгдөг болцсон юм байна лээ. Нэг гэр бүлийн хөдөлмөр гэдэг утгаараа. Бас тэр бас зөв үлдээ бас тэр малыг бас ганц эрэхтэй овгуулсан үнээр ямар малчин болж байгаа шүү. Тэр хоёр хүн гэрт хоёулаа 30 цэцэл гээж малыг өсгөж байгаа бас бол тэрийг бас хоёлынгийн бас өнлөн гэдэг бас тэр бол зөв байна тий. Зээлгүй малчин байдаггүй гэж малчид ярьдаг. Прүсөрнгийгч гисэн малчны зээлийн хүү 18% болоход нь зээл авсан байна. Зээлийн хүү буурлаа ашгүйтэй гэж баярлж хүлээж авсан. Авсан зээлээ зөв зохистой зүйлдэд хэрэгэлсэн талаараа ярьж байна. Одоо 10% болоод буурчихсан юм чин ахаа зээл авах тухай бодож л яваа гэсэн юм аа. Та түрүүн сая хэлж ийлээ. Одоо ингээд малын үнц нь буураад одоо жишээ нь ихэл 500 төгрөг хүрнэ гэхлээр чи одоо бас л хэцүү юм. Хэцүү шүү дээ. Малчтын та нарын гар дээр одоо ингээд бэлэн мөнгө байхгүй болчоод байна гэхлээр түрүүн та хэлжсэн банкныхантай гал их найзлдаг юм даа гэж хэлжсэн. Та зээлтэй юу? Ер нь. За би ч одоо малчны зээл энэ төрийн банкны зээлтэй. Тэгээд. Тэгээд бас харин тэр банкны хаяатаар зээлийн үүм сайт туураад бас таахан л бас болцооны сайхан л байж тээ. Та 18% зээлтэй байгаа юу тэр одоо? Өмнө нь чи одоо 29.5 гэдэг бас нэлээ өндөр байсан шүү дээ. Бараг 30% үүтэй байсан. Тэгж авц тийм байхад нь би аваад бас 18%-тай байсан. Аа за. Тэр бас нэг сүлэн банкны бас нэг бодлого юу ч бас сайхан болчих мэт бас нэг. Бас баярлж л байгаа юм чи. Бас Одоо жишээ нь та 5 сая төгрөгийг банкнаас авчихсан байлаа гэхэд миний бодлоор бол жилдээ нэг 30% хөвгөр бодлоо гэхэд нэг бараг 6 сая нэлээд гаргаж иж төлөлдөг бах тийм үү? Тийх бах тий. Одоо 18% хүүтэй зээл нь одоо арай нэг багасад. Багасад арай л юутай л байгаа та. Одоо ахиад 10% болоо буурсан шүү дээ. Харин дэгсэн маань. Та тэрийг мэдсэн байгаа юу? Мэдсэн. Харин тэр уурлаад ингээ цогцсон уурч одоо байнг л юугаа харж бас нэг мэдээл цаг агаар уугаал ингээ хараад. Тэгэх байж нэг байх юм шүү дээ. Одоо мэдээж 10% болчихно гэвэл мэдээж та нарт бүрэл их одоо хөнгөрч байгаа бах тий. Тэг л байх. 10% хүү нүг авахын зээлийн авахын тулд бас тодорхой хэмжээний шалгуур байгаа юм байна. Та тэр энтриг сонссон уу? Ер нь та яагаад судалж үзсэн үү? Дахиж зээл авах энтриг гэсэн бодол байна уу? Байлгүй байх уу? Аа. Таа зүйлдэг нэг бол болох юм а болох юм дээр л тэгэл банктайгаа харьцал юм а болгож л байгаа гэсэн үг тэгэл болж үтгийг л юм чи яах уу? Нийгмийн даатгал, эрүүл мэндийн даатгал энэ төр төлдөг юм байлээ. Та юу нэл төлдөг өстэй тийм ээ? Төлөх ёстой. Тэгээд малаа нүг бүрэн тарилга одоо нүг юунд хамруулсан байх ёстой. Малаа татгуулсан байх ёстой гэсэн л шалгуурууд байх шиг үгүй би нэг харсан л чам. Тийм байлээ. Тэгэл зэл авчих бол тэгэл бүхэнд хамрагдсан тэгэл чинь юу аагад байж ийж тэр их мас нэг зээл мэлээ болгож авч байгаа шүү дээ. Та юу нэл ойролцоогоор ер нь хичнээн төгөрөг зээлдгийн зээлээ зээлсэн мөнгөө нуулгүй байхэд ер нь яг малчид ер нь яг юунд зарцуулдаг юм бэ? Яг үр хөвгтийнхээ хичээл номлол зарцуулж байгаа хта одоо ба ахын хэрэгцээ дээр байгаа байх. Яагаад нэг сая 500-аас нэг 2 сая төгрөгийн хооронд нэг 200 хэрэглийнхээ юм л зарцуулаад тэгээд хол болгол өгд юм л да. Тэр шинээр 10% зээл чинь нөгөө нэг бас нэг онцлог нь юу юм бэ лээ? Зүгээр нэг хэрэглээний зээл биш. Тэгээ нэг арай нэг жоохон онд утгатай. Одоо малчтыг үйлдвэрлэгчэд болгоход чиглэсэн тийм утгатай зээл юм байлаа л тэ.
Тийм мэлээ. Тэр нь яг бид нар чаавал одоо зарим тэгэл дутуу дутуу юм юу яадаг одоо тэгэл тэр юм л юу ааш штэ. Одоо нэг малчин жарчин хөргөч юм одоо иймэрхүү юмнуудаа гараас явахгүй тэгэл. Одоо ингээд өдөр тутамдаа ингээд шаардагддаг одоо зүйл одоо хэцүү одоо тулгамддаг асуудал ч юу байдаг вэ? Одоо та жишээ нь банкнаас зээлтэ гэж байна. Зээлийн эргүүлээ төлөе гэхээр одоо малаа зарж таарах болов тэгчихжээ одоо зээлээ эсвэл хүүгээл тэр дарддаг юм уу? Яг ер нь яг яадаг юм. За мал зарж өрн тэгэл одоо ноолур тэлийн аяр цагаат дээр гараад ирэхэр ус нэг зооныхаа юугаар болгочдгий. Отооны юг бол тэгээд намал мах хатаас нэг ингээд дөрөн сар гараад ирэхээр бас нэг мах жаах үндэг маягтай болдог та. Тэгэл одоо ноолор мол ямаа сонж тэгээд нэг өдрөлх нэг болгочдгий. Тэгээд нэг зундаа нэг цагаат аяр гараад ирэхээр тэгээд Дарагийнхын тэгэл. Болсон бид нар ч нэг аргасаа хийгээд авал тэгэд. Яг гоо тэр маань мөнгө юм чин тэгэд. Болгоод өгд юм аа. Булганыхын сайхан аргатай шүү. Сайхан аргатай. 11 шүлс асарчлаа. Бодсон чинь. Аа гуугаа нугасаа хөрөнгө гаргацсад. Аргыг ахихыг авцсан багтлаа. Харин арг маань их сайхан ханштай байгаа шүү. Аа за. 1500-аас 2000, 2500. Тийм ажтай байт юм лээ. Ноолор хэд үрж байна? Одоо нэг 50-55 мянгатай л гарч байгаа юм байна лээ. Гэтэ одоо ямаага самж ихлэх болоогүй. Одоо ингээд 4 сар гаргаад самж ихлэх багтаа. Тундаа самж чаар. Зарим дулаа сайхан жилчүүдэд самднад эхэлсэн байдгийг. Энэ жилүүд бас нэгэн цагаар юу бас жагаарж Заахан доллар үлдсэн мэгтэйч сандах болохгүй шүү. Одоо мал мах юм хямдхан байгаа тохор булам л их одоо мах мал өндөр зарна гэсэн үг тийм ээ. 30 бол 30% та байхад бол манайх бол их мал одоо бид нар малчид бид нар чинь бол ямар өнөөдөр нэг 8 хийгээд нэг гаргах чинь хөш байгаа хотонд байгаа малаа зарж яадаг болсон 30% та байхад бол бас арай ихүү мал зардаг болсон. Одоо бол энэ 10% та олгосон төрийн банк тахт бол бид нарт бас хамаагүй хөнгөлттэй байгаа. А 30% таасан бид нар өнөөдөр нэг 20 хон зарах байсан бол 40 хон зарах байсан малын зах зээлийн ханш дээр энэ хямдхан байгаа. Тэгэхэд 10% болчих чинь бид нарт бол 20 хоноо зараад юм уу зээлийнхаа хүмүүг төлчих жишээтэй. Бид нарт бол бас зохисны хөнгөлт үзүүлэгдэж л байгаа. Их сайхан байна тий. 30% таа байхад зөвхөн 5 сая төгрөний зээл авлаа гэхэд нэг 6 сая 500 600 700 мянга орчим болж төлөгдөж байгаа шүү дээ. Одоо ингээд 18 гэхлээр арай бас наан. Арай наан. Тэ хамаагүй өөр байгаа байхгүй. 10% гэдэг чинь бүр бас наан болчих жоо байхгүй. Тэгэхүн тийм ээ. Тэ ноолор одоо 50 мянгатай байна. Хуучин бол нэг 70 80тай байх чинь нэг 10 20 хэл чинь сая 100 болчих. Тэгээ бид нар чинь зээлийг бол 2 хувага төлөх чинь 5 сая зээл авах чинь хавар нэг 2 сая хэдийн хийн. Тэгэл хийчих чинь хүмүүтэйг нэг 2 3 сая арай өрөхгүй 2 сая 100 өгөх чинь ноолор маань арай өрөхгүй бол заа нэг махны мал зарчих тийм өргөж жишээтэй тэг чинь 10% болчихно гэдэг чинь шал өөр бид нарт бол хөнгөлттэй л байгаа юм тийм одоо та хоёр одоо ингээд 10% болчлоо ер нь нэг зээл авъя нэг тим ийм нэг гэсэн бол санаа бодол байна уу байгаа арай одоо нэг 10% болсон нэг зээл авъя да гэдэл хайлаа аха тэгээд Тэр чи урдных нь бол 18% нь бол ерөөс автоматар шууд орцсон шүү дээ. Шууд гар утсан дээр энэ нөгөө зээлийн хүн дээр бүртгүүлсэн утсан дээр шууд мессежээр ирээд юм л даа. Тий. Тэгэж хийж ил. Аа. Гэтэ одоо энэ бол арай нэг ондоо тий заавал очиж яах байгаа хэ. Тийм байлээ тий. Грэмэрээ хийжээ тэр 10% юм уу. Урдных нь бол шууд автоматар орчод байсан тий. Одоо бол 10% тий гэдэг чинь бид нарт бол шал уралцчихгүй. Одоо удахгүй Охин чинь ингээл 2 жилийн дараа аюутан болоод 2 жилийн дараа аюутан болоод зарлагддаг мөнгө улам л нэмэгдэх нь шүү дээ. Тэгээд аюутнууд чи ерөөсөө одоо энэ айлуудаар бодох чинь аюутнууд байсгайл мөнгө гэх юм байлээ шүү дээ. Тэгэхэр чинь эн чинь бид нар зээл одоо нэг төлбөр нь өгч чинь одооны сургуулиуд чи 2 3 саяас нааш хүм бэ нэлээ. Малчин бид нар ямар нэг хармаага авахд гарах мал үн дөрөхгүй энэ
цаг хүчин үед бол бүр хэцүү. Тэгэл өө банкнаас л авсан шууд хувийнээс гуйсан л хамаагүй дээр байгаа байхгүй. Банкнд яг хөтө бид нар болохоо үедээ өгчин. Хувь хүнээс авчихсан бол би энэс мөнгө авцсан шүү. Нөгөөдгөө харж хулхан жовснаас банкныхан дээр байгаа ч угаасаа. Охин одоо ямар мэрэгчлээ хүн болгоё гэж бодож байна та. Охиныг бол одоо мал дээр гарах нь гарахгүй нь одоо. Үгүй гарахгүй гэсэн. Аав нь болохоор шүүхч ол гэдэг юм. Та би үл яг сонирхсон гол яв яшиг яшиг. Гэхдээ манай энэ хүн урлаг оо гэдэг юм. Аав нь болохоор урлагаар яах юм шүүхч олчих гэдэг ингээд. Тэгээ юуг нь болох юм бэ? Тэгэхгүй одоо тэгээд нэг л юм сонгохлах та 2 жилийн дараа болж итэл нэг. Том хүн бол малч юм бол. Том хүн бол малч авгаа хөхтэй аянд ачаарсан тэгээд одоо бол энэ төв мөв орно гэсэн ойлголт бол байхгүй болчихж байгаа. Хамгийн чухал нь 10% зээлийнхүү хэрэглээний биш үйлдвэрлэлийг дэмжих зээл гэдгийг малчтад ойлгуулах хэрэгтэйг томилтын явцад бодож явлаа. Малчид зээл аваад хэрэглээндээ зарцуулдаг бол багуутай зээлийг ойр зүйн зүйлсэд биш ирээдүйд орлогыг нь бүрдүүлэх амжиргаан болох зүйлд зарцуулах хэрэгтэй юм а. Арилжааны банкнаас олгодог зээлүүдээс малчны зээл бол хамгийн өндөр одоо хүүтэй байсан. За жилийн 29.5 бараг одоо 30% хүүг бол малч зээлэндээ төлдөг байсан юм а. За ингээд өнгөрсөн 2-р сард энэ зээлийн хүүг 18%, за харин ердөө хэдхэн өдрийн өмнө 10% болгож бууруулсан байгаа. Энэ ажил бол малчтын яг бодит амьдрал дээр маш том тус нэмрээ өгч байна гэдгийг малчид хэлж ярьж байна. За нэг малчин үүрэг жилдээ 5 сая төгрөгийг одоо зээллээ гэх юм бол буцаагаад төлөхдөө 6 сая 600-аас 700 мянган төгрөгийг бол эргүүлж төлдөг байсан. За харин 10 зээлийн хүү бол 10% болж буурснараа 700 гаруй мянган төгрөгний одоо юм хүүгийн дарамтнаас чөлөөлөгдөж байгаа маа. Булган аймгийн Орхон сумаас бэлтгэсэн ботал сурвалжлага энэ төр дэмтрэлж байна.